дөрөн өдрийн иргэдэнд нүүдэлдэн амьдарч ирсэн. Айдах тустай монголчуудаа зориулсан. Та яг одоо аялмаар байна уу? Ард түмний супер шоу нэвтрүүлгийг хүргэж байна. Манай нэвтрүүлгийн 3 баг аялал эхлэхээс 3 цагийн өмнө бүгдээрээ аялд бидэн үү? Эцэг эх анх хоёрын асуудлаа хөтлөж яваа. Ани сонгоч. Та одоо чинь яг өнөөөр богоон цагаар аялж чадах уу? Тэгэхээр даалгавруудыг биелүүлэн. Айдад эхлэх цагт цагаасаа түрүүлэн хөрснө нь ялагч бол үн төлбөргүйгээр гадаад оронд аялах боломжтой. Гагцгүй таны гадаад паспортны хугацаа хүчинтэй. Та айдад гарахад бэлэн байхад хангалттай. Бид аттай таныг хайж байна. Танд ад хүсье. А яг одоо аялмаар байна уу? Ад түмний супер шоу Баасан Вэмпайр гэж 22 цагаас шинэ дэлхий дэлгэрэнгүй.